Үзэгчдийн нэр мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээг танилцуулъя. Мөрөн сумын 6 дугаар багт үйл ажиллагаа явуулж байгаа Сод Монгол шатхуунд өгөх станц за ямар ч зөвшөөрөлгүйгээр баригдсан талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэж байсан. За гисэн чи энэ шатхуунд өгөх станц холбогдох байгууллагуудын зөвшөөрөлгүйгээр өнөөдрийг хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа юм а. За тэгвэл Мөрөн сумын 6 дугаар багийн иргэн эдэр за амьдарч байгаа газрын зөвшөөрөлгүйгээр шатхуунд өгөх станц барьсан нь галын аюулгүй байдлын дүрм зөрчсөн. За хүний эрүүл мэндэд ноцтойгоор нөлөөлж байгаа. За үндсэн хууль зөрчсөн гэдэг үндслэлээр За Сод Монгол шатхуун төгөөх станцыг захиргааны хэргийн шүүхэд өгсөн байна. За урдчилсан шүүх хурл болсон байна. За энэ хурлаар шинжээчийн дүгнэлт гарсны дараа дараагийн шүүх хурл болно гэдгийг хэлсэн байна. За хэрвээ хууль үнэн байгаад шудраг ёс гэж байдаг бол шүүхийн шийдвэр миний талд гарна гэдгийг эдэргүй итгэлтэйгээр хэлсэн юм а. Мөрөн сумын иргэн эдэр Мөрөн сумын 6 дугаар багийн 41-1 41А-д за тодорхойлбол зөвшөөрөлгүй үйл ажиллагаа явуулж байгаа Сод Монгол шатхуун төгөөх станцтай хаяа нийлэн амьдарч байна. За тэрээр энэ асуудал өнгөрсөн оны 3 дугаар сараас эхэлсэн. За тухайн үед Сод Монгол шатхуун төгөөх станц барилгаа барих гээд газрын хуулалт хийж байхад мэрэгжлийн ялтын газраас 2 удаа шаардлага хүргүүлсэн ч тусыг олоогүй. За тэнд амьдарч байгаа иргэд гомдол гаргаад ирэнгүүт тэр хавийн айлуудад мөнгөгч амийг нь тагласан. За заримд нь ажлын байр амлсан. За тухайн үед хариуцаж байсан лавгад энэ талаар хэлэхэд чи яваад заргалдаарай гэсэн хариу өгсөн гэдгийг хэлж байсан юм а. За тэрээр шатхуун төгөөх станц барихад зөвшөөрөл олгодог бүх газраар явж эцэст нь хүний эрхийн үндэсний комисс за мөн захиргааны хэргийн шүүхэд хандчихэ. Нефтийн тухай хуулиндаа бол станцаас хэмжиж болно, түгээгүүрээсээ ч хэмжиж болно, колонкын булсан янгсаас хэмжиж болдгийг юм л. Тэгэхдээ тэр ашиглалтын талбай гэдээ байж байгаа нь болохоор манай хаашаанд 2 метрийн зайтай байж байгаа. Үнэ түгээгүүрийн станцаас болохоор 28 метр байж байгаа. Тэгээ ингээд гадны аюулгүй байдал ингээд нэгдүгээр дүрцсэн. Энэ 6 мэрэгжлийн 6 байгууллага хориг саад тавьсан. Тэгээ би захиргааны хэргийн шүүхэд хандсан. Захиргааны хэргийн шүүхэд хандсаас гадна улсын хүний эрхийн үндэсний комисс хандсан. Үндэсний комиссаас болохоор зөв 7 хоногийн дотор үндсэн хуулийн 12-2 эрүүл аюулгүй орчинд амьдрах гэсэн тийм хууль зөрчсөн байна. Тийм хуулиудыг зөрчсөн байна. Мөрөн сумын гэж тэгэхээр энэ аймгийн засгаараад болохоор зэрэг энийг 7 хоногийн дотор зөрчлөгийг арилгаад хариу мэдэх гэсэн байна. Аймгийн засгаараас хариугаа авсан чинь захиргааны иргэн шүүхэр хэлэг ярагдж байгаа учраас тэрийг харж яана гэсэн тийм хариу өгч юм л. Газар харилцаа хот байгуулалтын газар, Мөрөн сумын мэрэгжлийн ялтын газар, аймгийн засгаараа Мөрөн сумын засгаараа эрүүл мэндийн газар ингээд бүх газрууд бол угаасаад ерөөс надад бол манайх зөвшөөрөөгүй манайх зөвшөөрөөгүй гэсэн данд ийм хариу өгчсөн. Тэгээд саяны урдчилсан шүүх хурлаар бол шинжээч танд болохоор боллоо. Хууль хэрвээ үнэн шударгаас байдгаар бол энэ яг л одоо болохгүй талаас энэ Сод Монголыг зайлуулахлаас шүүхийн шийдвэр гарна. Анх зөвшөөрөл зориултыг өөрчилж зөвшөөрөл өгчөөд 7 хоногийн дараа өлүүдээ цуцллаа гэсэн хариу өгсөн. Тэр хооронд нь бол манах барилга хот байгуулалтын газраас зөвшөөрөл авсан, ажлаа эхлүүлсэн. Манай 3-4 баргаад ирээд яг энэ зогссон чинь тийм байж байгаа. Яг зөвшөөрөл авангуудаа ажлаа эхлүүлээл ажлаа явуудсан. Тэрнээс биш өөр юм байхгүй шүү дээ. А байгуулалтын газраас хэн гэдэг хүн зөвшөөрөл өгсөн? За мэдхгүй яг зөвшөөрөл өгсөн хүмүүс нь байгаа. Зөвшөөрөл авдаг журмаар нь дагуу авж байгаа л манах ажлаа хийж шүү дээ. Тэрнээс биш зөвшөөрөлгүй юм. Аймаг сумаасаа зөвшөөрөл өгөөгүй гэдэг байгаа шүү дээ. Иргэдийн эрүүл аюулгүй амьдрах нөхцөлийг ноцтойгоор зөрчин за төрийн хуулийг уландаа гიშгэж байгаа Сод Монголынхан бид зөвшөөрөлтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа хэмээн том дуурч байна. За тэгвэл зөвшөөрөл олох ёстой байгууллагуудаас ямар мэдээлэл өгсөн? За ямар дүгнэлт гарсан талаар үзэгч танд иргэн сануулъя. Мөрөн сумаас шатхуун төгөөх станц барина гэсэн зөвшөөрөл олгоогүй байхад энэ одоо Сод Монголынхан бол олгоцсон гэсэн юм зөрүүтэй юм яриад байна шүү дээ. Энэ дээр яг тайлбар. За манайхаас бол гаргасан шийдвэр ерөнхийдөө захирамжаар цуцлсан шүү дээ. Одоо энэ шийдвэрээр энэ үндэ төгтө ингээд альбом дотор ингээд баталгаажуулаад авсралт байдлаар ингээд үргэл. Одоо яг тусцсан шийдвэрээр л байж байгаа. Өөр одоо ямар нэгэн ахиж одоо цоцлох юу сэргээсэн ямар нэгэн шийдвэр болоод одоо хүртэл гараагүй байгаа. Тэгээ одоо ахаал бид ингээд тоотмот өгцөн л ингээд байж байгаа. Бид нар юу гэж байгаа вэ гэхээр энэ онцгой байдлын газар мэрэгжлийн ялтын газар мэрэгжлийн байгууллагууд дүнлэлтний үдер ямар байдаа дүгнэж байгаа. Галаа хэлгүй байдалтай. Одоо энэ ажиллаад эхэлсэн байж байгаа. Удаа дараа сумаас одоо зогсоох шийдвэр гаргасан. Зогсоох шийдвэр удаа дараа мэдгэдэл өгсөн. Өнөөдрийг бот бидэрт бол өгөнд орохгүй хүчтэхгүй л байна шүү дээ. Тийм учраас мэрэгжлийн алд онцгой байдлын газар улсын ахлах байцаагч нь өнөөдөр одоо тэр
өнөөдөр яг тэр аюулгүй байдал бий болж байгаа мүүгүй юу? Тэр хэмжилтүү, тэр нээв тариуц ингээд тусгаас тусгаас улсын байцагчд байждаг. Тэр улсууд өнөөдөр очиж холбогдох дүнлүүдтэй гарах хэрэгтэй. Одоо манай мөрөнгийн төвд бол ер нь дандаа 70 савтай шатхан суугаах станцууд багтаа штэ тий. 75 савтай шатхан суугаах станцаас 50 м зайтай байна гэж заагаад өгсөн ба. Эн дээр бол одоо энэ 50 м зайтай байна гэдэг ингээд заагаад өгсөн байна. Сод Монголын шинээр баригдаж байгаа шатхан суугаах станц дээр бол газрыг хөвлөгийг бохох үйл явц эхлэнгуут манай байгууллагаас бол уурчлан сэргийлэгч ормаар одоо байгууллагын удирдлагын өгсөн үүрэг даалгаврын дагуу газрын харилцааны байцаагч эрчим хүчний байцаагч сэрүүнсэр миний бид нар хамтарсан хяналт шалгалт очиж хийчихсэн. Газар дүнгэж ухаж эхэлж байгаа үед. Аа тэгээд энэ үед хяналт шалгалт таагаад за энэ дээр ямар зорилттой юу барих гэж байгаа юм бэ гэдээ асуухад бол тэр үед газрынхын зөвшөөрөл нь болохоор худалдаа үйлчилгээний зорилттой ирсэн. Аа тэгээд бид нар за энэ худалдаа үйлчилгээний зорилттой газар дээр та нар ямар бэн барих гэж байна гэхээр шатхан дүгүйх станц зорих гэж байна гэж амаараа л хэлсэн. Зураг төслөө үзүүлээг. Аа тэгээд бид бүхэн тэрэнд нь болохоор албан шаардлага өгөөд албан шаардлага болохоор юу гэж өгсөн бэ гэхээр энэ газрын хэвлийг буцааж нөхөө тээ хэвийн байдалд нь оруулаа. А та нар энэ дээр худалдаа үйлчилгээний зорилтоор юу объект барина. А объект барихын тулд яах вэ гэхээр барилга байгууламжийн ажлыг эхлүүлэх зөвшөөрлийг авдаг. Тэр зөвшөөрлөө ав. А яг газрын зорилтын дагуу ашиглаа гэдэг шаардлага тавьсан байхгүй юу? Тэгээ ер нь бол яг уу энд иргэд аж ахуйн нэг байгууллага тодорхой мэдээлэл өгсөн дээр баг тийм ээ. За энэ Сод Монгол гэдэг энэ компани шатун төгөөх станц барьж байгаа хойно одоо манайхнаар ярьдаг бол нэг толгой төр тийм ээ нөгөө тийм нэг одоо айлуудын дунд гэж яриад байгаа тийм. Тэгээ энэ бол манайх бол ямар нэгэн зөвшөөрөл бол өгөөгүй. Ямар нэгэн газрын гэрээ гэрчлэгээ олгоогүй. Энийг бүр тодорхой хэлье. Ямар ч одоо Бямбудар гэдэг үний гарын үсэгтээ зөвшөөрөл байхгүй. За газрын гэрчлэгээ энэ юм дээр би олгоогүй. За түүнтэй уялдуулаад бид бүхний Сод Монгол гэдэг компанид энэ хараа 2017 оны 8 сарын 18-ны өдрийн 4-435 тоод албан бичгээр энэ үйл ажиллагаа зогссоо гэдэг мэдээлэл тайлбар өгсөн. Ингээд манай хууль өрөөнд манай одоо бидний ирэх болчиход байгаа. Манад улсын байцагч ирэх байхгүй, шууд үйл ажиллагаа нь очиод зогсоох ирэх байхгүй. Ингээ байгаад байгаа. Очоо буулгах гэхээр нэг газрын гэрчлэгээ үзүүлээд байдаг, нэг иргэнээ судалж авсан гэдэг. А ямар ч газрын гэрээ гэрчлэгээгээр эзэмшижсэн бол бид нар бол засаг даргын захирамж гаргаад албадан буулганаа. А гэтэл нэг гэрээ гэрчлэгээ үзүүлээд энэ бол одоо манай гэрээ гэрчлэгээтэй бид нар хүнээс судалж авсан юм а гэдэг ингээ үзүүлэхээр а улсын байцагч буюу холбогдох байгууллагууд руу хандхаас өөр аргагүй болчихж байгаа. Манайх өөрөөр хэлбэл улсын байцагч ирэх байхгүй, шууд одоо буулгах хүний өмч рүү ороод ингээ алдаад ирэх байхгүй. Тэгэхээр шатхан түгээх станц гэдэг бол онцгой объект шүү дээ. Ер нь одоо мөрөн сумын захын урталд баригдсан Сод Монгол шатхан түгээх станц яг танахаас одоо энэ дүнлтүүдээ гаргасан уу? Дүнлтүүдээ гаргуулж авсан уу? Хэрвээ авсан бол танахаас одоо яг ямар дүнлт гарсан бэ? За шатхан түгээх станц гэмэл өөрөө бол юм байна. Галын аюултай объект гэж нэг аюултай объект гэж үүдэг. Энэ үднээс бол одоо мөрдөгдөх хооронд барилга хоорондын зай хэмжээ объект хоорондын зай хэмжээ мөн нэлен одоо тийм нарийн норм дүрм стандарт норм дүрмтэй байдаг. 6 дугаар багт одоо байрлах одоо Сод Монгол одоо шатхан түгээх станцын хувьд бол одоо онцгой байдлын байгууллага төр одоо хүсэлтээ тавьж байсан одоо 2017 оны 6 сард хүсэлтээ тавьжсэн. За тэгээд тухайн хүсэлтийн дагуу одоо барилгын зураг төсөв нь очиж толбогдох тухайн Сод Монгол компани группийн одоо хүсэлтэх салбарын эрхлэгч одоо лавга за мөн одоо Сод Монгол группийн одоо охин компани болох одоо анханд ирээд хийх компани ерөнхий инженер одоо төмөр хуйг дээд төмөр хуйг гэдэг хүмүүсийн хамт одоо яг миний би өөрөөс яг 2017 оны 6 сарын 20-ны өдрийн 10 цаг 17 минутанд очиход ингээд хэрэгэн юм дээр яг тухайн одоо барилга боломжийг анх ажилт барилга ажил эхлэхдээ нь хэмжилт хийгдэж байсан. За энэ хэмжилт маань одоо яг Монгол улсын стандарт норм дүн болон шатхан түгээх станцын барилга байгууламж тоног төхөөрөмжийн техникийн ерөнхий шаардлага МНС 46-28-98 гэсэн стандартыг бол зөрчиж одоо зай хэмжээ ингээд ер нь юу та эрс зөрчсөн иймэрхүү зай хэмжээ хоорондын зай хэмжээ ихсэ алдагдсан иймэрхүү барилга боломж байсан. За тухайн барилга боломжийн онцгой байдлын байгууллагаас галын үйлгүй байдлын норм дүрм зөрчсөн учраас ажил эхлүүлэх зөвшөөрөл ямар нэгэн байдлаар үргэлжлүүлэх бол дүгнэлт зөвшөөрөл огт өгөөгүй тийм огт өгөөгүй. За тухайн удаа дараа тухайн юм дээр одоо Сод Монгол группийн тухайн барилгын ажил явж явж явах тохиолдол нэхлгээс нах болоод одоо баригдсан байдал нь одоо холбогдох бүх одоо улсын байцагчийн мэдээлэл албан шаардлага дүгнэлтүүд бол удаа дараа хургуулж ажилласан. За гисэн хэдий бол тухайн Сод Монгол группийн
сонирхоо нэгэн байдлаар одоо аль биесний хариу бид бүхэнд одоо хүртэл өгөөгүй үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ нь өөрөө одоо 2017 оны 7 сарын 1-ний өдрөөс мөрдөн хүчин төгөлд мөрдөгдөж байгаа одоо зөрчлийн тухай хуулийг ноцтойгоор зөрчилдөгөө зөрчлийн тухай хуулийн 15 дугаар зүйл гэж байдаг. 15 дугаар зүйлийн одоо 2-2 дээр барилгын боломжийг шинээр барих, өргөтгөх, ашиглах, урсгал засвар хийх гэсэн иймэрхүү зүйл заалт байдаг. Энийг бол зөрчиж байгаа. Ер нь энэ шатхуун төгөөх станцууд ийг бол цааш таач гэсэн бид нар. За тэгээ хажууд нь дараа хайж нөгөө тэнд ажиллаж байгаа ажлагсч нь бий засах юм байгаа зүтэй. Адгийн наад зах нь нойлын асуудал. Гар угаах асуудал. Өнөөдөр нойл гихтэл одоо хажууд нь мод нойлоор мөрөнгөний төвд бариад гэхлээр нөгөөх нь юу болох вэ? Хөрсний бохирдол, усны бохирдол. Манай одоо гол цэвэр бохир усны цогм шүлжээ одоо хаана явж ийн одоо тэр орчим чинь хичнээн одоо худаг усан сан байна гэдгээс ахуулаад энэ бол одоо зөвхөн ил харагдах нь төдий болохоос биш. Цаашаа одоо газрын гүнлүү одоо нөлөөлөхийг бид одоо хилж мэдэхгүй шүү дээ. Тийм учраас энэ бол орчны эрүүл мэндэд одоо ноцтой нөлөө үзүүлнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл ус, хөрс, загаар тэгээ энэ бүгдэд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг ноцтой зөрчиж байгаа л үйлдэл юм байна гэж миний хувьд одоо мэрэгчлүү одоо эрүүл мэндийн хүний хувьд хэлэх юм. Тийм учраас энэ эрсдлээс сэргийлж бид нар одоо яаж болох ёстой хөдөлмөрийн дагуу одоо энэ мөхсгөл аймагт ажиллаж байгаа одоо төр тий байгууллагууд бол хамтарч энэ төлөө ажиллах ёстой л гэж би хувьд санал нэгтэй. Энд зөвшөөрлгүйгээр шатхуун төгөөх станц барьж байгаад эсэргүүцэж байна. Энэ талаар бид холбогдох байгууллагуудад гомдлоо гаргасан гэж байсан иргэдийг хэдхэн төргөөр худалдаад авчихжээ. За тэнд амьдарч байгаа иргэд тухайн үед юу гэж ярьж байсныг иргэн та бүхэндээ дахин иргэн сануулъя. Энэ буруу л гэж бодож байна ч гэдэг. Тийм манай бүддээс бараг 20-30 шатхан км зайд байгаа тийм. Тэр энэ өрөвдлөө нэг ганц үх дарга маргад өгсөн. Өгсөн. Котлонкийн дарга нь уултсан гэж ер нь ямар санал тавьж байна? Гэхдээ одоо нэгэнд буу ий барьцсан чинь буулгана гэдэг одоо бид нарт хэцүүлэн та нар эхнээсээ ингэхгүй ясэнлэгч юм лээ. Агил ам ийхгүй ясэнлэгч юм лээ. Тэгээ манайхан дээр салхины дээдлэл чинь гайгүй байх гэж үзсэн. Иртэд бензин буулгасан чинь үнэртэй дунж юм лээ. Тэгэхээр болохгүй нэг тэгэл өргөдөл мөргөдөл өгсөн шүү дээ. Тэгэхээр хариу ирээгүй байгаа юу? Ирээгүй байгаа. Тэ энэ ажилуулмаргүй л байна. Энэ одоо жоохон хэцүүл юм да. Өнөр танараас өгсөйлээ тэгээд яг л гинт хил барьж доронд барьал ажиллаа. Яг энэ барихтаа бол тавиагүй яриагүй асуугаагүй шүү дээ. Энэ ч угаас зүгээр л нэг л мэдгэл барьцсан. Тэгээд одоо утгах дээр тэгэл бензин тоос энэ тэгэл тав хоо алах нь баг л байна тийм манах бол тийм. Тэг жоохон хүндрэлтэй юм бай. Оо энэ үнэртэй шүү дээ. Энэ мэдээллийн солих болох тэр одоо ч үнэртэй чинь тийм. Мэдгүй одоо ямар ч зүйл өргөдлийн нөхс юм чинь тэгэл учир нь чирийг олох юм болоо яах юм бэ? Зөвшөөрлгүйгээр баригдсан Сод Монгол шатхуун төгөөх станцын асуудлыг өдий болтол шийдэж өгөхгүй асуудлыг иргэн итер газрын хууль бус 8-атай холбон тайлбарлаж байгаамаа. Авилах хэл ахуй явуулж гээд энийг бол авилахтай тэмцэх газар шалгуулах зүйтэй. Мөрөн сумын энэ засаг дарга нар 4 засаг дарга нь бол ерөөсөө мөрөн сумын энэ газар талбай энэ усын төсвөөс л өөрхөн бондочтой шүү дээ. Юунын сумын засаг дарга гэдэг бол үе үеийн нан дагсан хулгайч нар засаг дарга болдго юм байна. Хулгайч хүн төр байна, худалдаж хүн зарга авна гэж үгүй л дээ. Мөрөн сумын улсын байсан хэн яамтаа 3-р хэтгэж гэдэг нэг үйлгэлээр тэн дээр шүүх үг асуухлаар идрүүгийн газрыг хэмжилт хийлгэж шинжээчийн дүгнэлт гаргуулах нь зүйтэй байна гэсэн юм хэлсэн. Түрүүч нь түрүүнийг яхад. Тэгэхээр идрүүгийн биш энэ чинь их орныхоо төлөө зогсож байгаа төрийн алма хаагч юм бол энэ мөрөн сумын газрыг авсан улсын байс гэж юм бол идрүүгийн биш. Сод Монголын гэж ярих байсан байхгүй юу? Тэгэхээр яагаад идрүүгийн талд эсрэг талд байгаа даа нэгтэр энэ газрын харилжаа наймаа явуудаж байна. Энэ мөрөн сумын инженерийн шугам шүлжээнд төлөвлөгдсөн газрыг Сод Монгол ямар замаар анхан яаж аваад 40 50 60 70 сая төгрөгөөр аваад ингэж ийм болчихв. Энэ газрын наймаа. За түүнд хяналт тавих. За хэрвээ хууль үнэн байгаад шударга ёс гэж байдаг юм бол шүүхийн шийдвэр миний талд гарна гэдгийг иргэн итер хэлж байна. За урдчилсан шүүх хурлаар за холбогдох байгууллагуудаас за тодруулах юм бол мэрэгжлийн хяналтын газар, онцгой байдлын газар, газрын харилцаа барилах хот байгууллалтын газар гээд холбогдох байгууллагуудаас шинжээчийн дүгнэлт гаргаж ийж дараагийн шүүх хурлыг хийнэ гэдгийг хэлсэн байна. За тэгэхээр Мөрөн суманд зөвшөөрлгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа Сод Монгол шатхуун төгөөх станцын талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ бид хүргэж байна. За ингэхдээ холбогдох байгууллагуудаас зөвшөөрөл авсан хэсэг. За холбогдох байгууллагуудын дүгнэлт яаж гарсан талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэж байна. За тэгвэл энэ Сод Монгол шатхуун төгөөх станцтай холбоотойгоор Мөрөн сумын 6 дугаар багийн иргэн Идэр за захиргааны хэргийн шүүхэд өргөдөл гаргасан байна. За үүний урдчлан шүүх хурал өнөөдөр боллоо. За энэ шүүх хурлаар
Зааш холбогдох байгууллагуудын одоо шинжээчийн дүгнэлт гарсны дараа дараагийн шүүх хурал явагдана гэсэн ийм юм мэдээлэл гарлаа. За ямартаач өмнө нь одоо холбогдох байгууллагууд тодруулах юм бол аймгийн онцгой байдлын газар, мэргэжлийн хяналтын газар, эрүүл мэндийн газар, газрын харилцаа барилгын хот байгууллалтын газар, за мөн за аймаг сумын засаг дарга нараас энэ Сод Монгол шатхуун түгээх станцад за шатхуун түгээх станцын зориулалтаар одоо үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл олгоогүй гэсэн мэдээлэл өгч байсан. За ямартаач эргэн идэрийн хэлж байгаагаар өмнө нь бол холбогдох байгууллагууд зөвшөөрөл гаргаагүй. За хэрвээ ямар нэгэн байдлаар одоо шинжээчийн дүгнэлтээр зөвшөөрөл гарах юм бол за дараа дараагийн одоо хандах газар нь хандана гэсэн мэдээллийг бидэнд өгсөн юм а. Үндэсний лаборатори Эрдмийн талаа цогцлбор сургууль жил бүр сурлагын наадам зохион байгуулдаг. За энэ хичээлийн жилийн сурлагын наадмыг Ахмад багш нарынхаа нэрэмжит болгон зохион байгуулж байна. За 1-12 дугаар ангийн сурагчид 8 төрлийн хичээлээр за 228 багц медалийн төлөө өрсөлдөж байна. Энэ удаагийн сурлагын наадмыг Ахмад багш нараа сурталчлах, тэдэнд хүндэтгэл үзүүлэх, за мөн судлагдхуун бүрээр хүүхэд бүрийн хөгжлийг дэмжих зорилготойгоор зохион байгуулж байна. Ингэхдээ баг боловсролын 1-5 дугаар анги, суур боловсролын 6-9 дугаар анги, за бүрэн дунд боловсролын 10-12 дугаар ангийн сурагчдын тунд монгол хэл, математик, байгалийн ухаан, технологи, гадаад хэл, монгол хэл бичиг, физик, за мөн нийгмийн ухаан түүхийн хичээлүүдээр сурлагын наадмаа зохион байгуулж байна. Энэ сурлагын наадмын онцлог гэх юм бол энэ хичээлийн жил судлагдхуун бүрээр хүүхдүүд маань баг болон ажиллана. Мөн хүүхдүүд бүр анги хамт олныхоо төлөө оноо цуглуулах, сурсан мэдсэн мэдлэг чадвараа үндүүлэх, за үүгээрээ дамжуулаад анги бүрийн шилдэг ангиар тодорхой, за мөн судлагдхуун бүрээр хүүхдүүд бүр шилдэг сурагчдаар тодорхой ийм онцлогтой байгаа. За мөн Ахмад багш нараа энэхүү үйл ажиллагаанд хамтран оролцож тэд нар маань сэдв боловсруулсан, за мөн одоо сурлагын наадмынхаа хугацаанд ассистент тогшоор ажиллаж байна. За амгаас 2018 оныг Ахмадын жил болгон зарласан. Энэ нэрлсэн жилийн хүрээнд үндэсний лаборатори Эрдмийн далай цогцлбор сургуулийн хамт олон Ахмадуудтай чиглэсэн ажлын эхлэл болгон энэ жилийн сурлагын наадмаа Ахмад багш нарынхаа нэрэмжит болгон зохион байгуулж байна. За энэ үйл ажиллагаа эхлэхийн өмнө сургуулийн хамт олон Ахмад багш нараа Чингүнжүүрийн талбайд хүндэтгэн хүлээ авч дурсгалын зураг татуулан мөн мөрөнгийн хүрээ гандан даржаалын хийдээр зочилсан юм. За сурагчид Ахмад багш нарын нэрэмжит сурлагын наадам 2018-д дээрх хичээлүүдэд нийт 228 багц медалийн төлөө өрсөлдөж байна. За шилдэг сурагчдын шагналыг Ахмад багш нар гардуулаа гэх юм аа. Анхаарал хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Бэлгийн замаар дамжих халдварыг бууруулах зорилгоор аймгийн засаг даргын захирамжаар эрүүл цус эерэг хандлага энийг аймгийн хэмжээнд зохион байгуулж байна. За энэ хүрээнд байгууллагуудын удирдлагуудад үндсэн 3 чиглэл бүхий аймгийн засаг даргын захирамж, туг, за дэвтрийг аялуулж байгаа юм аа. За энэ ажлыг аймгийн засаг даргын тамгын газраас эхлүүлсэн байгаа. За тэгвэл өнөөдөр аймгийн засаг даргын тамгын газраас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд шилжүүллээ. За энэ хүрээнд аймгийн засаг даргын захирамж, за мөн туг дэвтрийг тухайн байгууллагад 7 хоног аялах бөгөөд энэ хугацаанд байгууллагын ажилтнуудыг илрүүлэг үйлчлэг шинжилгээнд, за өрхийн эрүүл мэндийн төвөөрөө дамжуулан бүрэн хамруулах, за мөн сургалт зохион байгуулах, за үйлчлэг оншилгоонд хамруулахад уруулж бодсон зардал хомс байгаа учраас байгууллагын ажилтнуудыг хамруулахад зориулж хөрөнгө гаргах зэрэг 3 ажлыг хийхийг удирдлагуудад уриалж байгаа юм а. За аймгийн засаг даргын тамгын газар албан хаагчтай бүрэн хамруулж чадсан гэлээ. За тэгээ энэ аяны хүрээнд бол бид нар 3 одоо том зорилтыг тавьж байгаа. За нэгдүгээрт нь бол одоо байгууллагынхаа төрийн албан хаагчдаа энэ эрүүл мэндийн одоо өрсөлдөлн сэргийлэх эрт илрүүлгийн үзлэг шинжилгээнд бүрэн хамруулъя гэж. За манай байгууллага томгийн газар дээр бол 75 хүн байгаа. За 75 хүнээс бол нэг 68 хүн нь бол эрт илрүүлгийн үзлэг шинжилгээнд бол бүрэн хамрагдсан байна. За энэ тэгэхээр нэгдүгээр зорилт бол үндсэндээ бол хангалттай гэсэн. За хоёрдугаар зорилт нь болох зэрэг тамгын газрынхаа улсуудыг нэг сургалтанд хамруулах хэрэгтэй. За засаг даргын тамгын газрын албан хаагчдын сургалтыг эрүүл мэндийн чиглэлээр одоо сургалтыг бол 2 удаа авсан. За ингээд нийтдээ бол 50 гаруй одоо хүн болоо сургалтанд хамрагдсан байна. За энэ дээр бол яг бүрэн бол зарим нөгөө томилт дэсээ дэсээ явцсан байгаа. Ингээд 2 удаагийн сургалтанд бол нийтдээ 50 гаруй давхарсан давхар ингээд хамрагдаа явж байгаа.
За 3 дугаар асуудал нь бол бас тодорхой хэмжээний бас хөрөнгө мөнгөний асуудлыг шийдэх хэрэгтэй. Энэ аяны үрээн. Тэгэхээр аймгийн засаг даргын засаг дарга бол орон нутгийн хөгжлийн сангаас 16 сая төгрөгийн асуудлыг шийдэж энэ одоо эрүүл цус эерэг хандлах аяны хүрээнд өрхийн эрүүл мэндийн төвөдөө бол дэмжлэг үзүүлж одоо мөрөн сумынхаа иргэдийг энэ одоо аяны хүрээнд эртэлрүүлэх үйлчлэг шинжилгээнд хамруулах энэ нөхцөл болцоог нь бол хангаж өгч энэ уруулж бодсон онцлоор бол хангаж эхэлж байгаа. За ийм одоо гурван үндсэн зорилттой бол аймгийн засаг даргын тамгын газар бол бас хэмжээнд бол хэрэгжүүлээ гэж бодож. Тэгэд одоо иргэдтэй алба хаагчтай бол манай тамгын газрын дарга очир дараа бол бас тодорхой үүрэг чиглэлөө гэж одоо мэдээллийн цаг дээр бол бас шахаж шаардаж үүрэг даалгавар өгч ингэж ажиллаж байгаа. За манай аймаг бэлгийн замын халдвар тархалт өндөр аймагт ордог. За үүнтэй холбогдуулан 2017 онд 16-аас 59 насны хүн амын 70% илрүүлэх үзлэгт хамруулах зорилго тавьж 73% хамруулсан байна. За харин энэ онд 75% хамруулах зорилт 50 ажиллаж байгаа юм байна. За энэ илрүүлэг үзлэгийн хажуугаар иргэдтэй бэлгийн замын халдварын талаар цогц мэдлэг олгох. За мөн хувьхан мэдсэн зүйлсээ дадал болгох чиглэлээр аймгийн засаг даргын захирамжаар энэ аяныг өрнүүлээд байгаа юм аа. Энэ аяныхаа хүрээнд одоо бүх засаг даргын тамгын газрууд бол одоо эхэлж энэ тугаа авч өөртөө одоо манлайлаж энэ одоо үзлэг сургалт мэдээлэлд орж дадал хөвшил болгох ажлыг ажилчдынхаа дунд зохион байгуулж байгаа. За тэгээд засаг даргын тамгын газрууд бол өөрсдийнхөө одоо хилтсэй агентлаг аж ахуй нэгж байгууллагуудад тодорхой хуваарийн дагуу тугыг аялуулж 11 сарын 25 гэхэд бол энэ үйл ажиллагаа дуусах юм аа. За тэгээ энэ одоо аянтайгаа уялдаад илрүүлэг үзлэг 8 илрүүлэг үзлэг тэр тусмаа одоо энэ бэлгийн замын халдварын илрүүлэг үзлэгт бол одоо 16-аас 59 насны хүн амаа одоо бүрэн хамруулъя гэдэг ийм зорилтыг бол дэвшүүлэн тавьж байгаа. Тэгэд энэ дээр нэг хамгийн чухал асуудал бол бас одоо онцлогийн хангалттай уялдаад тухайн байгууллагын одоо дарга нар ажилчдынхаа эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийж онцлогийн одоо авч өгч шинжилгээнд нь хамруулах. За тэгээд хамт олноороо одоо мэдсэн одоо зүйлээ бол дадал хөвшил болох. Ялангуяа бэлгийн замын халдвараас сэргийлэх чиглэлэрх одоо урьдсан сэргийлэх, бэлгэвч хэрэглэх мөн одоо үнэнч байх, мөн төвчих, тэгээд одоо мансуурлах хөдсөөс ангид байх. Энэ одоо гол асуудлуудаа. За мөн одоо энэ өвчлөлүүдийг авах эрсдэлд өртөх асуудлуудаас өгөө гэж хэл сурах ийм одоо дадлыг бол хамт олноороо эзэмших нь энэ одоо аяны гол зорилго явж байна. Аяны үрдэнд хүн амын дундах бэлгийн замаар дамжих халдвар тархалт буурна гэж үзэж байгаа юм. За жишээ нь 2017 онд хийсэн илрүүлэг үзлэгийн үрдэнд за хамгийн эрсдэл багтаа бүлэг болох жирэмсэн эхчүүдийн дундах бэлгийн замын халдварын тархалт буурсан байна. За нийт хүн амын дундах өвчлөлийг илрүүлж чадвал өвчлөл буурах хандлага байгаа гэлээ. За мөн иргэд цогц мэдлэгтэй болон за үүнийгээ дадал хөвшил болгохчвал бэлгийн замын өвчлөлгүй аймаг болох боломж бүрдэнэ гэдгийг хэлж байгаа юм. Эрүүл цус эерэг хандлага аян 11-р сарын 25 хүртэл явагдах юм байна. За байгууллагууд ажилтнуудаа үзэл шинжилгээнд хамруулж нөлөөллийн ажлыг хэр сайн хийснийг шалгаруулж за олон улсын дохын эсрэг өдөр шагналыг нь гардуулах юм байна. Манай улсаас жил бүр Солонгост ажиллах хүч авдаг. За үүнтэй холбогдуулан Солонгос хилний төвшин тогтоох шалгалтын бүртгэл хийгддэг. За энэ жилийн хувьд аймагуудад квот өгөөгүй юм байна. За манай аймгийн хувьд 2 өдрийн байдлаар 120 хүн бүртгэхэд байна. За энэ жил манай улсаас Солонгост ажиллах 2700 хүн авна гэсэн санал ирсэн байна. За үүний дагуу улсын хэмжээнд Солонгос хилний төвшин тогтоох шалгалтын бүртгэл явагдаж байна. За энэ жил аймагуудад хэдэн хүн авах квот өгөөгүй юм байна. За манай аймгийн хувьд энэ сарын 5-наас бүртгэж эхэлсэн бөгөөд за эхний өдөр 70 хүн, за харин 2-р өдөр буюу 3-р сарын 6-нд 50 хүн бүртгэсэн байна. За үндсэндээ бид нар бол 2 номер тарааж байгаа. За ямар учиртай 2 номер өгөхөөр эхнийх нь бол орох дарааллын номер байгаа. За 2-р нь болохоор бол бид нар эхлээд Солонгос хилний төвшин тогтоох шалгалтанд орох хүмүүсийн харааны харлагын байдлыг бол тогтоох сорилын тест гэрсэн. За энэ сорилын тесттэй тэнцсэн хүмүүстээр бол мөнгө төвшөх одоо картензин одоо зөвшөөрлөнг нэг үсэндээ олгож байгаа гэсэн. Энэ жилийн нэг онцлог нь болохоор бол бид нар банктай гэрээ хийж ажиллаж байгаа. За хүмүүс нөө урьдчилаад нөө дураараа мөнгө төвшөөгээд одоо буцааж авах боломжгүй учраас бид нар заавал нөө харааны харлагын байдлыг сорилтоо тэнцсэн хүмүүс маань банкнд очиж мөнгө төвшөөж байгаа. Тэгээд энэ жилийн шалгалтанд бол тодорхой хэмжээний өөрчлөлт орсон гэдэг бол иргэд маань бол
мэдээлэл авсан бах. За энэ нь бол онооны системээр явагдаж байгаа. За мөн цаанаас орж ирж байгаа ажлын байрны захиалгынхаа дагуу тавигдаж байгаа хамгийн анхны шаардлага бол харааны харлагын биш үнэ гэсэн ийм сорилын тесттэй бол ирсэн. Харааны харлан гэдэг бол иргэд нөгөө нүдний хараа сайн уу гэж бол андуурад байгаа. Энэ бол ерөөсөө зөвхөн өнгө ялгах чадрыг л харж байгаа ийм сорилын тест байгаа. Тэгэхээр энэ сорилын тестэндээ дөрв болон түүнээс дээш алдах юм бол бүртгэх боломжгүй гэсэн ийм зөвлөмжтэй ирсэн. Солонгос хэлний төвшин тогтоох шалгалтанд бүртгүүлсэн иргэд Солонгос явхаар бүртгүүлсэн гэж буруу ойлгодог гэдгийг хэлж байна. За тэгвэл хамгийн эхлээд шалгалтандаа сайн бэлтгэх шаардлагатайг зөвлөж байгаа маа. За энэ жилийн хувь тавигдах шаардлага өмнөх жилүүд ихэс өндөр байгааг сануулж байна. За хэдийгээр та Солонгос хэлний төвшин тогтоох шалгалтанд бүртгүүлсэн ч за Солонгос улсад 5 жилээс бага хугацаагаар явсан байх шаардлагатай. За харааны харлахан биш байх, 18-аас 39 настай байх, за онооны тогтолцоонд тэнцсэн байх, за эрүүл мэндийн үзлэг тэнцсэн байх, за Солонгос улсад өмнө нь хууль бусаар оршин сууж байгаагүй байх, за эх орноосоо явах эрх нь хязгаарлагдаагүй байх, гэмт хэрэгт холбогдоогүй байх зэрэг шаардлага тавигдж байгаа юм байна. За хэрвээ та эдгээр шаардлагуудын аль нэгийг зөрчиж байгаа бол хэдийгээр төвшин тогтоох шалгалтандаа тэнцсэн ч за гадаадад ажиллах боломжгүй гэдгийг хэлж байгаа юм аа. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7388441 дугаар явцсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяртай.